Байхгүй юу? Тэгээд л тэр хоёр аягүй үй зайгүй найз. Тэгээд нэг найз нь болохоор зэрэг их журамт эмхтэй ганцхан нөхөртэйгөө л одоо их үнж нөхөртөө үнж байдаг. А нөгөө найз нь болохоор зэрэг олон найз залуутай байхгүй юу? Тэгээд л ингээд яваал байдаг гэсэн чинь тэгээд нэг тэр хоёр бас насны багшинд ингээд хоёулаа бурхан болж л тээ. Тэгээд бурхан болсон чинь тэр нөгөө үнэнч эмэгтэй нь болохоор зэрэг тамд очичдаг байхгүй юу? А тэгсэн чинь нөгөө нэг их олон найз залуутай байсан бүсгүй нь болохоор зэрэг диваажинд очичдаг байхгүй юу? Тэгэхээр зэрэг нэг үнэнч эмэгтэй хөөцөлдөөл ингээл оочир авч байгаа л эрэлгийн элч дээр очиж нөгөө хаантай танд бараалхалаа нэг асуух юм байна гэсэн. Юу хөөхөө гал гэсэн чинь. Үгүй энэ би нэг найз охинтой байсан, найз хүүхэнтэй байсан. Тэр маань ингээд амьд сэрүүнд их олон найз залуутай байсан юм а. Тэгтэл би бол одоо ганцхан эр нөхөртөө үнэнч явж байгаад хорвоог барсан. Тэгсэн чинь би болохоор зэрэг ингээд тамд ирсэн. Манай найз болохоор зэрэг диваажинд очсон байж. Энэ чинь шударга биш явах шударга биш үсттэй та нэг л андуурсан юм шиг байна гэсэн чинь эрэлгийн элч. Аа үзээ тэгэл юм эрх эрг болсноо. Юу л да найз чинь бол амьд тэрэндээ их олон хүнийг баярлуулж байсан юм байна. Чи бол ганцхан хүнийг баярлуулж байсан нөхөр байна шүү дээ.